Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо, эдийн засгийн байнгын хорооны гишүүд өнөөдөр уулдуурхай юм болон Монголын уулдуурхайн үндэсний ассоциац зарим уулдуурхайн компани төлөөлөлтөд ашигт малтмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн цэцлийн талаар санал солилцлоо. За уулзалтанд улсын хурлын гишүүн, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга Баяр Сайхан, улсын хурлын гишүүн уулдуурхайн сайд Ган Хуяг, улсын хурлын гишүүн Садбаатар Ганбат Цолмон, Уянга Зоригт Дэмбрэл нар оролцсон юм а. За Монголын уулдуурхайн үндэсний ассоциацийн ерөнхийлөгч Дам Баца Монгол улсад эрс зөвлөлийн салбарын эрхцөө орчныг боловсруулахыг болох чиглэлээр төрөөс эрдэс баялагын талаар баримтлах бодлогын баримт бичгийг 2014 оны ихээр баталсан за үүнтэй уялдуулаад ашигт малтмын тухай хуулийн тодорхой нэмэлт өөрчлөлт оруулахар төлөвлөж байгаа. За энэ салбарынхны хувьд ашигт малтмын тухай хуулийг өөрчлөөд байх нь тийм ч таатай биш байдаг. За улсын хурлын гишүүд Монгол улсын эдийн засгийн гол хөшүүрэг болсон энэ салбарт ач холбогдол өгч байгаад баяртай байгаагаа илэрхийлээд энэ хуулийн төслийг яаралтай хилэлцэж баталж өгөхийг хүссэн юм а. За мөн түнчлэн за уулуурхан компаниудын төлөөлөл за өөрсдийн саналаа солилцлоо. Бид нэр уул уурхаан алтан үеийг бол алдцсан. Одоо гадны хөрөнгийг дуудах тэр одоо гарч авсан улсуудыг оруулж ирнэ гэдэг бол энэ бол нэг 5-8 жилийн ажил. Одоо гараа авсан улсуудыг бол хичнээн гоё алтцаг хувь гаргаад дуудахад бол олон жилийн ажил шаардсан шүү. Тэгээд 68% хувь зис алтан дээр тэгээд энэ урт нэртэй хуулийн зөв тал, буруу тал, хоёр талтай шүү дээ. Тэгээд энэ бүх хууль манай үндэсний компаниудыг олон удаа илэгдэж унгасан. Ийм учраас би маш олон хүний тэр зовлон жаргалыг ярих өмнө товчхон юу гэж хэлэх чинь гэхээр энэ хуулийгаа батлаад нэх олон засвар хийгээд хийлгүүгээр ихний ээлжинд явуулчихвал ямар юм бэ? Нэг ганц хоёр солих юм байна. Тэр нь бол торгон, хурааж авна. Цалингийн одоо юуны хэмжээгээр 100-аас 200 дахин торгон гэсэн бид нүдэн ханьсан шүү дээ. Зүгээр л явуулчих. Тэгэхгүй юм болгон засна гэдэг үл эн чи хэн болгон юм нэмэгдээд ингээд энэ хууль чинь бас бантан болчих магадгүй гэдэг үүднээс болгоомжлоод бид нэр энэ хуулинд нэх олон өөрчлөлт битгий ороосоо гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. За дараа нь уулуурхай яамны геологийн бодлогын хилцээний дарга Баатар цогт ашигт малтмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагын талаар танилцууллаа. Сүүлийн 5 жилд бол хувийн хөрөнгөөр хийгдэх хайгуулын ажил бол эрс буурсан. За энэ бол одоо ихсэн одоо байдлаас болсон. За мөн одоо улсын ашигт малтмын нөөцийн санг арилжуулах, за мөн улсын эдийн засгийн чадвархийг чадвархын үнэлгээ бол өсөх ийм одоо зайлшгүй шаардлагууд гарч ирсэн. За үүн дээр нэмэгдээд мөн одоо шүүхэн шийдвэрээр цуслагдсан 106 лиценз, за урт нэртэй хууль зэрэгээс үүдэлтэй мөн одоо одоо хөрөнгө гацаад одоо хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэхэд дорвитой алхам хийх одоо ийм хөтөл шаардлага бий болсон. Бичил урхаг одоо цаашд та нар энэ хуулийн дээрээ тусгахтаа яаж одоо ямар хуу өнцгөөс нь харж байгаа юм бэ? Бичил урхаг гэдэг нь ууг нь бол бас үндсэндээ 19-р зууны сүүл 20-р зууны эхээр энэ дэлхийн улс орнуудад үзэгдэл мэт гарч ирээд байхгүй болсон зүйл шүү дээ. Тэгээд одоо энэ нь бол манай болохоор их өөхөл өнөө одоо хөхүүлэн их дэмждэг ийм байдал үүсэт. Иннээсээ үүдэд нөгөө иргэд маань зэрлэгш их энэ игнэр үуч одоо нөгөө орлогоо голсон багш нар, эмчнэр нэмэгдэж орох нийгэм төр чигээр ийм зэрлэгш шин чанарлаа одоо яг энэ нинжа гэсэн үзэгдэлтэй газрууд руу их ажилт. Тэгэхээр энийг одоо ашигт малтмынхаа хуулийн өөрчлөлтөн дээр нэлээд дөрвтэй бүр энийг бүр тодорхой заагаад өгч болохгүй мө энийг одоо янз бүрийн тийм дэмжиж байгаа юм шиг нэг юм байдлаар оруулж ахаар бүр эсвэл огт хасаад эсвэл бүр огт хориглож болохгүй юу энийг. Та нар эрдэс баялагын салбар ийм баримтлах бодлого өргөтөд бүгдөө л хангалттай хилцсэн шүү дээ. Бодлогоч юу гэж заасан тэргүүрээ л явж байгаа. Ер нь бол дэмжиж байх зүйл биш. Гэхдээ 20-р зууных 19-р зууных нь бол гараараа ашигт малтмал олорлогч орчин үеийн хэллэг нь бол бичил урхаа хэрэглэгч. Гэтэл дэмжих асуудал биш, зөв ойлролд нь оруулах хуулийн хүрээд албан ёсоор дэжиг уулуурхай хэрэглэгчтэй байх. Ил тод байх. Энэ чиглэл рүү нэг болж байгаа дэлхийн нийтийн хандлага. Ер нь бол нөгөө иргэний хууль заасан бүртгэлгүй нөхөрлийн журам гэж байсан. Одоо бол хоршоо нөхөрлөхөд журмаар дуна гэд. Манай бэлтгэл урхаж чит бол том аж ахуйн нэг зүйтэй маш сайн хамтарч ажиллаж байгаа. Орон нутгаас сайн хамтарч ажиллаж байгаа.
бас л нэг монголын монголчуудын нэг хэсэг а ер нь бол зөв чиглэл рүү явах хөвж дивж оршиж ажиллах энэ чиглэл рүү явж байгаа. Хуулийн төсөл батлагдсанаар Монгол улсын геолог уулуурхаан салбарын бүтээмж өрсөлдөх чадвар нэмэгдэж хөрөнгө оруулалт ихээр шаарддагддаг энэ салбарын эрх зүй орчин урт хугацаанд доктортой байх нөхцөл бүрдэж хөрөнгө оруулалт ихээр нэмэгдэж завлмаар энэ салбараас улс орны эдийн засаг нийгмийн хөгжилд оруулах хувь нэмэр өсч цаашид эдийн засгийн доктортой өсөлт хадгалагдах боломж бүрдэнэ гэж үзэж байгаагаа танилцуулгад дурдсан. Зоолзлтын төгсгөлд уулуурхаан компаниудын төлөөллөлүүд уулуурхаан сайдаас асуулт асуулж ашигт малтмын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар санал солилцсон юм а. Full terrible.